Байна уу? Сайн. Сайн байна уу? Мөнхжаргал та. Би. За, сайн байна уу? Танд амралтын өдрийн өглөөний мэндийг мөн дээр нь Аа, за, баярлалаа. Нар таруу дэлхий дээр хүн болж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. Яг одоо би тантай FM радиогоос холбогдож байна. Аа, за. Утастай аядууны мэндчилгээ дамжуулахаар холбогдож байна. Тэгэхээр энэхүү мэндчилгээг өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаа сайртай хань Мөнхжаргалдаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Чамдаа хязгааргүй хайртай шүү. Үзэсгэлэн гоогоор өөрийгөө чимэглэж үргэлжийн мөгөд залуу цоглог яваарай. Амьдралыг инээдээр зурж аз жаргалын эзэн байгаарай. Үргэлж дэргэд минь түшиг болж байдаг. Хайртай хань чамаараа бахархдаг шүү. Удахгүй хөөрхөн үрийн зурлааг бас бид өнөрлөх болно гээд. Хайртай хань Мөнхсаруулаас гэж Батсаруулаас гэж илгээсэн байна. Аа, за, ямар гоё юм бэ, баярлалаа. Тий, Батсаруулын зүгээс одоо хань хэдийгээр энэ удаагийн төрсөн өдөр дээр нь байж одоо чадаагүй ажилтай байна. А дараа дараагийн баярт мөчүүдэд нь мэдээж хамтдаа байх болно. Үргэлж зүрх сэтгэл минь чамтайгаа хамт байгаа шүү. Бүтэн хайрын тавилан зурсаар ирсэн учрал минь. Бүсгүйн халамжийг мэдрүүлэхээр төрсөн хүсэл минь ээ. Зүүрэг шиг ухаан тэлсэн хүмүүжүүлэгч минь, зүүнээс төөнөх энерги шиг амьсгал нэгэн амраг минь, чамдаа хайртай шүү гэж хайртай ханиас нь миний хайртын төрсөн өдөр гэдэг дуугаар бэлэг барьж байна. За. За, тэгэхээр Мөнхжаргал маань утсаа барьж байгаад мэндчилгээгээ сонсоорой. А мөн одоо миний ханиас хайртаас дуртай нэг дууг нь асууж явуулж өгөөрэй гэсэн юм байгаа. Тэгэхээр эхний дуугаа сонсож байгаа хоорондоо хоёр дахь дууныхаа захиалгыг тайван бодож байгаарай. За. За, тэгвэл хамтдаа нэг дуу сонсоод эргээд уулзъя хөө. За. Олон олон жилийг хамтдаа үдэж, орчлонд бие биенээ хайрлаж, хамгийн нандин бүхнээ наддаа зориулсан хайрт чи минь. Өглөөний тунгалаг цэвэр агаараар өнө мөнхөд хамтдаа амьсгалъя. Насан турш намайгаа ивээх наран адил хань минь, нартыг тэгээд хамтдаа туулах нэгэн насны жаргал минь. Чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү гээд. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай хань Мөнхжаргалдаа зориулаад Батсаруулын зүгээс бэлтгэж байгаа төрсөн өдрийн баярын мэндчилгээг хамтдаа сонсож байна. Харц өдөр дайраагүй хамгийн сайхан эрдэнэ минь. Халуун зүрхэнд хадагдсан хайрын заяатай хөрөг минь ээ. Хан хорвоог эвлүүлсэн хатан сүйхт амраг минь. Түм түжигнэсэн олны дунд таарч учирсан тавилан минь. Түүхийн шаргал нугачаанд хамтдаа бүдэжсэн гэргий минь. Амьдрал тэмцэлд араас түлхсэн хүчтэн минь. Алдаж унахад минь гараас минь атгасан ачтан минь. Чамдаа хайртай шүү. Баярын мэндийг хүргэе гээд. Энэ мэндчилгээг хайртай хань Мөнхжаргалдаа зориулаад Батсаруулын зөвлөгөөс илгээж байгааг бид бүхэн хамтдаа сонсож байгаа бол эргээд бас мэндчилгээнийхээ эзэнтэй дахин нэг холболтыг үүсгэсэн байна. Байна уу? Байна. Танд зориулагдсан мэндчилгээ үргэлжилж байна. За, харин одоо таны сонсохыг хүсэж байгаа дуугаар цаашаа үргэлжлэх гэж байна. Мөн дээр нь бас мэндчилгээ хүлээж авч байна. Таны сэтгэгдлийг бас сонсъё. За, баярлалаа. Чамдаа хайртай шүү. Тэгэлгүй яах вэ? Тун удахгүй бас шинэ сайхан хүнээ бас угтан авах гэж байгаа. Танай гэр бүл үргэлж одоо бяцхан үрсийн дуу цалгиж инээдхүүр аз жаргалаар дүүрэн бялхаж байг. Баярлалаа. Харин одоо таны сонсохыг хүсэж байгаа дууны захиалгыг авахад бэлэн байна. Та ямар дуу сонсомоор байна? Ер нь сүүлийн үед гоё аманд айлгадаад байгаа ч юм уу, тийм? Ер нь сонсох дуртай дуу ч юм уу? Аха. Хандаа баярлалаа. Хэдий бэлэг байж чадлаа. Тэгээ чамдаа хайртай шүү. Гэрэл чулууны хандаа гэсэн дууг захиалах гэсэн. Тэгэлгүй яах маш гайхамшигтай сайхан дууг хамтдаа сонсъё. Таны хүсэлтээр дараах дуугаар мэндчилгээ маань үргэлжилнэ. За, тэгвэл энэ дууг сонсоод бас эргээд уулзъя. За. Үүлтэй нартай хорвоогийн жаргал хуваалцсан сахиус минь. Өртэй үндэстэй орчлонгийн салаалж дэлбэлүүлсэн шидтэн минь ээ. Өөр шөнийн заагаар бүү аялсан уяхан минь. Үүлэн чөлөөний нарнаас өртөж жаргал эдлүүлсэн хань минь. Чамдаа энэ хорвоогийн аз жаргал эрүүл энх бүхнийг хүсье. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Зүрх сэтгэлийн минь хайр шингэсэн аялгуу минь чамдаа хайртай шүү гэж энэ мэндчилгээг хайртай хань Мөнхжаргалдаа зориулаад Бат-Саруулаас илгээж байна. Өглөө бүр нарны гэр шиг гэгээхэн инээмсэглээр бие биесээ шагнаж, өнгө алаг энэл хорвоод ирээдүйн амьдралаа жаргалтайгаар зураад, зүрхэнд ногоорсон хайрын цэцэрлэгээ гундаалахгүй ундаалчхаад зөв буруугаа ойлголцож санаагаа ижилсүүлж явбал ханийн жаргал тэр ээ. Хайрт минь чамдаа маш их хайртай шүү гэж Мөнхжаргалдаа зориулаад төрсөн өдрийн баярын бэлэг, гэнтийн бэлэг илгээснийг бид хамтдаа хүлээн аван сонслоо. Мэндчилгээнийхээ эзэнтэй эргээд дахин нэг холболтыг үүсгэсэн байна. Байна уу? Байна, байна. За. Танд зориулагдсан мэндчилгээ маань энэ хүрлээ. Ханых нь чин сэтгэлийн үгс бас эдгээр хол байгаа ч гэсэн зүрх сэтгэл минь үргэлж хамтдаа байгаа шүү. Дараа дараагийн баярт мөчүүдийг хамтдаа тэмдэглэх болно. Чи минь биеэ сайн бодож байгаарай, хайртай шүү гэж илгээлээ. За, баярлалаа. За, хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Тэгэхээр танай гэр бүлд хамгийн сайн сайхныг хүсье. Та баярынхаа өдрийг сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. Баярлалаа, баяртай.